Сайн байцгаана уу, хүүхдүүд ээ. Монгол хэлний хичээл эхлэхэд бэлэн боллоо. Та бүхэн сурах бичгээ, дэвтрээ, үзгээ бэлдсэн гэдэгт итгэлтэй байна. Нэмээд тодруулагч бэлдээрэй. Ямар ч өнгийн тодруулагч байж болно, хүүхдүүд ээ. Хүүхдүүд ээ, тодруулагч бэлдэж амжаагүй бол балын харандаа ч байсан болно шүү. Өнөөдрийн хичээлийн сэдэв: эхийн доторх харилцан ярианы үүргийг тодорхойлох. Өөрөөр хэлбэл, харилцан яриа ямар үүрэгтэй ордог юм бэ гэдгийг тодорхойлох хичээл байна. За, 2019 оны сурах бичигтэй сурагчид 78 дугаар хуудас сурах бичийнхээ 2018 оны сурах бичигтэй сурагчид 76 дугаар хуудсыг нээгээд бэлдэнэ өө. За, энд ийм хоёр эх байгаа. Тэгэхээр унших явцдаа энэ хоёр эхийн жинхэнэ нэрийг бол тодруулагчаараа тэмдэглэнэ. За, багш нь уншина, та нар бас дотроо уншиж болно. За, дагаад уншаарай. Чи гал тогооны өрөөг хараад орхиоч, би гэрлээ унтрааж уу үгүй юу гэж ээж нь Фэфэд хэлэв. Фэфэ очоод ээжээ, өрөөнд тас харанхуй, юу ч харагдахгүй юм байна шүү дээ гэжээ. За, энэ эхийнхээ жинхэнэ нэрийг тодруулагчаар тэмдэглээрэй сурах бичиг дээрээ. Дараагийн эх туйл. Гэрлээ асаах уу, аав аа? Харанхуй болохоор асаагаарай. Харанхуй болчихож шүү дээ. Бүр харанхуй бологдоо миний хүү. Бүр ийм үү? Аа, тийм. Нүдээ ингээд тас анихаар юм харагдаж байна уу? Үгүй ээ. За, жинхэнэ нэрээ тэмдэглээрэй хүүхдүүдээ энэ эх дээрээ. Дараа нь дэвтэр дээр дээрх хоёр эхийг унших явцдаа тэмдэглэсэн жинхэнэ нэрүүдээсээ тодруулагчаар будсан байгаа, тийм ээ. Энэ жинхэнэ нэрүүдээсээ энэ эхээсээ ч адилхан, энээсээ ч адилхан. Хоёр түлхүүр үгийг сонгоно. Дэвтэр дээрээ бичнэ. За, хоёр үгийг бичих бол бас их хугацаа шаардахгүй, тийм ээ, хүүхдүүдээ. Бодож байгаад бичээрэй. Аль нь чухал үүрэгтэй юм бэ? Аль нь чухал байна вэ гэж бодоод бичээрэй. Өөрөөр хэлбэл, утга санаа гаргахад аль нь илүү хэрэгтэй үг байна вэ? За, хүүхдүүдээ, одоо бичсэн хариугаа тулгаарай. А эх дээр гал тогоо, өрөө, гэрэл, ээж, фэ, харанхуй гэсэн жинхэнэ нэрүүд байжээ. Б эх дээр туйл, гэрэл, аав, харанхуй, хүү, нүд гэсэн ийм жинхэнэ нэрүүд байсан байна. Харин энд ялгасан хоёр үг, өөрөөр хэлбэл, чи дэвтэр дээрээ бичсэн хоёр үгээ тулгаарай хүүхдүүдээ. Ийм хоёр үгийг ялгаж бичсэн үү чи? За, тэгэхээр энэ ямар үндслээр бичиж байна вэ гэхээр энэ эхийн утга санаанд хамгийн ойр дөхөм болох ийм хоёр үг байна. Гэрэл харанхуйн тухай. Тэгэхээр энэ эх юуны тухай байна вэ гэхээр харанхуй гэрлийн тухай одоо жаахан хүүхдүүдийн, бяцхан хүүхдүүдийн гэнэн ойлголт гарч байна, тийм ээ. За, өөрөөр хэлбэл, утга санааг илэрхийлэхэд энэ хоёр үгийг бол бид нар ашиглаж байна. Дэвтэр дээрээ 1, 2, 3, 4 гэсэн дугаарыг тавиарай хүүхдүүдээ. За, 1 гэсэн дугаарынхаа ард дөрүүдийг нэрлэж бичнэ. Дээрх хоёр эхийн. За, чиний сурах бичигтээ чи сурах бичиг дээр ажиллаж байгаа шүү дээ, тийм ээ. Дөрүүдийг нэрлэнэ. Харж байгаад дэвтэр дээрээ 1 гэсэн дугаарынхаа ард бичээрэй. Хоёр гэсэн дугаарынхаа ард дүрүүдийн хоорондын харилцааны өнгө аяс ямар байна вэ хүүхдүүдээ? За, үүнийг юунаас мэдэж болох вэ гэхлээр ямар үгэн дээр ямар өнгө аяс илэрч байна вэ? Өөрөөр хэлбэл, үгээ эхлээ баримжаална, тийм үү хүүхдүүдээ? Дэвтэр дээрээ бичиж болно. Их олон үг гарахгүй учраас. За, дүрүүдийн хоорондын харилцааны өнгө аяс ямар байна вэ? Ямар үгэн дээр илэрч байна вэ? Товчхон тэмдэглэнэ хүүхдүүдээ. 3. За, 3 гэсэн дугаарынхаа ард дүрүүдийн хоорондын яриагаар болж буй үйл явдлыг тодруулаарай. Энэ хоёр хүний одоо ярианаас ямар үйл явдал болоод байгаа юм? Хаана болоод байгаа юм? За, товчхон тэмдэглээрэй хүүхдүүдээ. Холбоо үгээр тэмдэглэж болно. Дөрөвдүгээрт дээрх хоёр эхийг харилцан ярианы хэлбэрээр бичсэн гэдэгт чи санал нэгтэй байна уу? Дөрөв гэсэн дугаарынхаа ард. Тийм эсвэл үгүй гэж тавиарай, хүүхдүүд ээ. Хэрвээ чи тийм гэж үзэж байгаа бол яагаад би тийм гэж хэлсэн бэ гэдэг шалтгаанаа хоёрхон үгээр бичиж болно. Холбоо үгээр, тийм ээ. За, үгүй гэсэн бол яагаад үгүй гэсэн бэ? Санал нэгдэхгүй байгаа юм бэ гэдгээ бичээрэй, хүүхдүүд ээ. За, бичсэн гэдэгт багш нь итгэж байна. Одоо хариултаа тулгаарай, хүүхдүүд ээ. За, дүрүүдийг нэрлэе гэсэн ийм асуулт байсан, тийм ээ. Тэгэхээр А эхэд мэдээж ээж хүү хоёр, Б эхэд аав хүү хоёр гарч байгаа. Ээж хүү гэдгийн оронд бол Ф Ф гэж бичсэн бол зөв шүү, хүүхдүүд ээ. За, дүрүүдийн зан төрх хоорондын харилцааны өнгө аясыг тодруулъя гэж. За, багш нь энэ хараад орхиоч, унтраач үгүй юу гэсэн үгийг тодруулсан байна. За, энэ үгээрээ яаж ийн вэхлээр зэрэг хүүхдээ хүндэтгсэн, тийм ээ. За, шаардж байгаа мэт боловч хараад орхиоч гэ. Орхиоч гэдэг үгний ooч нөхцөл бол шаардах утгыг илэрхийлдэг, хүүхдүүд ээ. Тэгэхээр энд шаардж байгаа. Гэтэл унтраач уу үгүй юу гэдэг ингэхээр зэрэг эргэлзсэн байдал илэрхийлж байна. Тэгэхээр энэ эргэлзээгээрээ яаж юм гэхээр хүүдээ итгэл өгч байгаа ээж. За, дараагийн одоо эхэд ааваа асаагаарай, бологдоо миний хүү гэсэн ийм одоо үгнүүд байна. Энэ үгнүүдээр яаж юм вэхлээр тийм сайхан дулаахан энхрийлсэн, хайрлсан, тийм ээ. Энэ хоёр одоо аав хүү хоёрын дунд маш гоё одоо харилцаа бий болж байна. За, дүр хоорондын яриагаар ямар үйл явдал болж буйг ажиглая. Гурав дахь асуулт. Тэгэхээр энд бол нөгөө гэртээ болоод байна, тийм ээ. За, гал тогооны өрөөндөө хоолоо идэж дуусаад гэрлээ унтраасан хэсгээ шалгуулахаар хүүгээ явуулж байгаа ийм үйл явдлыг хүүхдүүдэд харуулж байна, тийм ээ. За, дараагийнхан дээр болохоор зэрэг бас л гэртээ. За, аав хоёр орой болоо тий гэрлээ асаах уу үгүй юу гэсэн ийм одоо яриа өрнөж байна. За, энэтэй тулгаж үзээрэй, хүүхдүүд ээ, та нар бас ингэж тэмдэглэсэн байх аа. Одоо харилцан яриа ямар үүргийг гүйцэтгэж байна вэ, хүүхдүүд ээ? Дээрх одоо үзсэн ойлголтуудаасаа бодож байгаад дүгнээрэй. Нэг өгүүлбэрээр л дүгнээд биччих, хүүхдүүд ээ. За, багшийнхаа одоо бичсэн санаануудтай чиний бичсэн өгүүлбэр чинь тохирж байгаа байх аа. Дүрийн зан төрх буюу тухайн хүн ямар хүн бэ гэдгийг илэрхийлдэг. Өөрөөр хэлбэл дүр ямар хүн бэ энэ ингээ харилцаанаас нь харж болдог, тийм ээ. За, дараа нь болсон үйл явдлын талаарх мэдээллийг уншиж тайлбарлахгүйгээр, нуршиж тайлбарлахгүйгээр уншигч сонсогчдод хүргэдэг ийм үүрэгтэй байх нь харилцан яриа. Тэгэхээр одоо гал тогоонд тийм тийм үйл явдал болоод ээж нь ПП гээ дууджээ гэж бичиж ингээд нуршиж бичгээсээ илүү шууд энэ харилцан яриагаараа илэрхийлчихвэл хамгийн гоё, хамгийн боломжтой юм байна гэж үзэж болох нэ, хүүхдүүд ээ. За, дараа нь дүрүүдийн хоорондын харилцааны өнгө аясыг илэрхийлдэг. Ямар одоо уур амьсгал, ямар өнгө аяс тэр хоёр хүний хооронд болоод байгаа юм. Дулаахан байна уу, эерэг байна уу, эсвэл жоохон сөрөг байна уу, тийм ээ? Жоохон буруу байна уу, тийм үү? За, дараа нь эхийн гол санааг нэмэлт санаа илэрхийлэхэд нөлөөлдөг. Өөрөөр хэлбэл ямар утга санаа илэрхийлж байна вэ гэдгийг одоо гаргахад маш их нөлөөлдөг. Энийг гаргахад маш их үүрэгтэй байна харилцан яриа. Одоо харилцан яриа ямар онцлог шинжтэй байна вэ, хүүхдүүд ээ? Эргэцүүлэн бодоорой. За, бичих хэрэггүй. Зүгээр л дотроо бодчих. Ийм шинжтэй юм байна шүү дээ энэ харилцан яриа гэж бодоорой, хүүхдүүд ээ. Одоо эдгээр санаануудтай таарч байна хүүхдүүд ээ. За, нэгдүгээрт дүр хоорондын шууд яриагаар илэрдэг. За, энэ аль эх дээр байсан? Мэдээж туйл гэдэг эх дээр байсан, тийм ээ. Аав хүү хоёр шууд харилцан ярьж байгаа. Хоёрдугаарт өгүүлэгчийн болон хэн нэгний дам яриагаар илэрдэг. За, энэ бол нэгдүгээр эх дээр байсан, тийм ээ. А эх дээр дам яриа гэхээр өгүүлэгч өөрөө за Ф Ф гэж хэлэхэд, ээж нь хэлэхэд гээд ингээд гарч байгаа нь өгүүлэгчийн яриа. За, дараа нь яг үхээр цэг тэмдгийг өргөн дэлгэр ашигласан байдаг. Бас ашиглахдаа зөв хэрэглэнэ. Ийм онцлог шинжтэй байх нэ, хүүхдүүд ээ. Тэгэхээр дөрөвдүгээр асуултандаа өөрөөр хэлбэл хариулсан эсэхээ шалгаарай. Энэ харилцан яриаг одоо уншина, хүүхдүүд ээ. За, багш нь уншина. Та нар яах вэ гэхлээр дотроо дагаад уншиж болно. За, эсвэл чанга бас дуугаар дагаад уншиж болно багшийгаа. Галуу тогоруу хоёр. Нээрээ би ямар гайхалтай шувуу вэ? Би газар дээгүүр явлаа ч гэсэн, усан дээгүүр хөвлөө ч гэсэн, агаараар нислээ ч гэсэн дураараа юм даа. Ертөнц дээр над шиг ийм шувуу ч бараг байхгүй биз ээ. Галуу, чи тун тусгүй тэнэг шувуу юм аа даа. Тэгвэл чи сурхай загас шиг шумбаж, буга шиг давхиж, бүргэд шиг нисэж чадах уу? Юм бүхнийг мэдэх гэж зэрэмдэглэж орхисонд орвол нэг зүйлийг бүр сайн мэдэж авахыг чармайж, тэгээд түүнийгээ харин нэг сайн чаддаг болсон нь дээр шүү дээ. За, энэ хоёр шувууны дүр гарч ийн, тийм ээ. За, дэвтэр дээрээ дугаарлаарай хүүхдүүд ээ. Нэг гээд. За, энэ эхийн дүрүүдийг нэрлээд биччих амархан шүү дээ. Их юм бичихгүй, тийм ээ хүүхдүүд ээ. За, хоёр гээд бичээрэй. Дүрүүдийн хоорондын харилцаанд ямар өнгө аяс илэрч байна вэ? Ингэхдээ аль үгэн дээр илэрч буйг бодож олоорой. За, бас товчхон холбоо үгээр тэмдэглэж болно. Гурав гээд дугаарлаад ямар үйл явдал болж байна вэ? Сая бид нар ярилцсан, тийм ээ. Харилцан ярианаас ямар үйл явдал болж байгааг мэдэж болдог гэх. За, дөрөв гээд дугаарын ардаа дүр хоорондын шууд яриа байна уу? Эсвэл өгүүлэгчийн буюу хэн нэгний дам яриагаар илэрч байна уу? Өөрөөр хэлбэл энэ их амархан, тийм ээ. Эсвэл дүр хоорондын шууд яриа, эсвэл дам яриагаар илэрч байна гэж биччихэж болно. За, одоо бичснээ тохируулаарай. Мэдээж дүр нь галуу тогоруу. За, өнгө аяс дээр за нислээч хөвлөөч гэдэг үгийг галуу хэлж байгаа, тийм ээ. Энэ бол олон зүйлийг хийж чаддаг гэсэн бардам тийм өнгө аясыг илэрхийлээд байна. А бараг байхгүй биз ээ гээд одоо өөртөө хэт бардсан ийм өнгө аяс. За, чадах уу гээд энэ тогоруу бол асууж байгаа, тийм ээ. Тэгэхээр энэ тогоруу бол яаж юм гэхээр чи буруу юм хийгээд байна, буруу зүйл хийгээд байна гэсэн энэ зүйлийг сануулж байна. За, дээр шүү дээ гэдэг үг байгаа, тийм ээ. Энд бол нэг зөвлөсөн тийм одоо өнгө аясыг илэрхийлж байна хүүхдүүд ээ. Та нар ингэж бичсэн байх гэдэгт багш нь итгэлтэй байна. За, одоо үйл явдал нь юу байна вэ гэхээр галуу тогоруу хоёр усны мандал дээгүүр нисэж яваад галууны бардам сэтгэл хөдлөж өөртөө ярьсныг тогоруу сонсон хариу хэлж буй үйл явдал. За, энийг ямар ч байдлаар бичиж болно, тийм ээ. Усны мандал дээр ч өрнүүлж болно, эсвэл голын хөвөөнд ч байлгаж болно, тийм ээ. За, энэ бол чөлөөтэй шүү хүүхдүүд ээ. Заавал баригдах албагүй. За, дараа нь дүр хоорондын шууд яриа байсан, тийм ээ хүүхдүүд ээ. Энд ямар нэгэн зохиогчийн яриа бол байхгүй байсан. Тэгэхээр энэ маань дүр хоорондын шууд яриа байжээ. Энийг мэдэхэд маш амархан байсан, тийм ээ хүүхдүүд ээ. Харилцан ярианд хүүхдүүд ээ ямар цэг тэмдгийг хэрэглэж байна вэ? Та нар зөндөө сая ажиглалаа, тий? За, энийгээ дэвтэр дээрээ тэмдэглэж, жишээлбэл асуултын тэмдэг байвал асуултын тэмдгээрээ дэвтэр дээр тэмдэглэж, тийм ээ. Энэ бас амархан, тийм ээ. Мэдээж цэг тэмдгийг одоо хэрэглэж байгаа энэ харилцан ярианд. За, ямар зорилгоор хүүхдүүд ээ хэрэглэж байгаа юм бэ? Жаахан бод доо. Ямар зорилгоор? Жишээлбэл асуултын тэмдгийг ямар зорилгоор хэрэглэдэг гэж бодож байна хүүхдүүд ээ? За, асууж тодруулах зорилгоор хэрэглэдэг юм байна, тийм ээ. За, анхаарлын тэмдгийг ямар зорилгоор хүүхдүүд ээ хэрэглэдэг бол? Уншаарай. За, таслалыг тооцсон үед нийлэмэл өгүүлбэрийн дунд хэрэглэж байгаа. За, цуваа гурван цэгийг үргэлжлэл байгааг илэрхийлэхийн тулд хэрэглэдэг байх нэ хүүхдүүд ээ. Цаашаа энэ утга байгаа шүү. Энэ үйл явдал цаашаа үргэлжлэнэ шүү гээд уншигчдад сануулах зорилгоор одоо энэ цэг тэмдгийг хэрэглэх юм байна. За, хашилтыг ямар үед хэрэглэдэг вэ? Та нар мэдж байгаа хүүхдүүд ээ, тийм ээ. За, бусдын хэлсэн үгийг ялгахын тулд. За, эдгээр за ингээд харилцан ярианд мөн одоо нөгөө тасархай зураас хүн одоо үг хэлэхийнхээ өмнө одоо тасархай зураасыг тэмдэглэдэг, тийм ээ. За, тэрийг бас мэдж байгаа. Дахиад нэг харилцан яриа уншина. Тэгээд энэ харилцан ярианы өнгө аясыг хэдүүлээ өөрчилж бичье. За, бичихдээ бол яг үгээр бичихгүй байж болно, бодчих болно. За, би энийг ингээд нэг өөрчилж болох юм байна гээд. Жишээлбэл, энэ хоёр найзын яриа байна л да, хүүхдүүд ээ. А найз нь юу гэсэн бэхээр замын энэ хэсэг дээр болгоомжтой яваарай. Миний найз наад гүүр болгон тавьсан чулуунууд чинь нурж мэднэ шүү. Чулуунуудын гол хэсэг дээр гიშгэж яваарай. Надаас хоёр гараараа сайн бариарай. Маш анхааралтай явна шүү. Б найз нь баярлалаа. Миний бодлоор чиний зөвлөгөөгүйгээр явчих чадна. Яагаад гэвэл би энэ газрыг 13 шигээ мэднэ шүү дээ. За, тэгвэл энд нэг тийм найзынхаа зөвлөгөөг хүлээж авахгүй нэг тийм буруу хандлага байна, тийм ээ. Тэгэхээр хүүхдүүд ээ хүмүүстэй харилцахдаа чи одоо бие авч явахдаа харилцаа ямар чухал байдаг юм бэ гэдгийг бас эндээс харж байгаа. Энэ хамгийн чухал ач холбогдолтой зүйл чинь энэ шүү, хүүхдүүд ээ. Тэгэхээр чи бие зөв авч явна, зөв төлөвшилтэй байна, зөв үг яриа хэлнэ, хүмүүстэй зөв харилцана, тийм ээ. За, соёлтой байна гэдгийг л энэ одоо хичээлээрээ багш нь бас яриад байна, тийм үү? Тэгэхээр энийг та нар бас ухаарч авч байгаа байх гэдэгт багш нь итгэлтэй байна. Тэгэхээр энэ Б найзын харилцан ярианы одоо энэ хариултыг бид нар өөрчилье. За, чи дотроо бодчих, бичиж амжихгүй бол, тийм ээ. За, би нэг энийг нэг ингээ өөрчилчихье. Одоо нөгөө эергээр өөрчилье гэж бодож байгаа шүү дээ, тийм ээ. Энэ нөгөө найзынхаа хариунд их сөрөг ийм хариулт өгөөд байна, тийм ээ. Ийм хувилбар байж болох юм, хүүхдүүд ээ. Харин тийм ээ. Чиний хэлдэг зөв шүү. Найз нь энэ газрыг мэддэг хэрнээ айгаад л байна. За, ингэж өөрчилж болно, тийм ээ. Дараа нь баярлалаа найзаа. Надад санаа тавьж байгааг чинь хараад маш их сэтгэл хөдлөж байна. Чи жинхэнэ найз. Ийм хувилбаруудаар өөрчилж болох нь ээ, хүүхдүүд ээ. Чиний санаа бол эндээс бас өөр байж болно. Болно. Тэгвэл чи бүр сайн маш гоё задгай сэтгэж байна гэсэн үг, тийм ээ, хүүхдүүд ээ. За, одоо энд бас нэг харилцан яриа байгаа. Яасан бэ гэхээр энэ нэг тэмдгүүд байна, тийм ээ, энэ хоосон орон зай. Энэ дээр цэг тэмдгийг тавих ёстой. Энэ цэг тэмдгийн бүгдийг ингээд тавиагүй байна. Энийг чи анзаарч байгаа байх, тийм ээ. За, багш нь уншъя. Ээжээ, та намайг бүү аашлаарай. Би нэг хэрэг хийсэн гэлээ. Миний хөө, ямар хэрэг хийснээ хэл, ээж нь сонсъё гэхэд Сүх. Таны цай уудаг шаазанг угааж байгаа тулган дээр алдаа таагалчихлаа. Яана гэхэд ээж нь за яах вэ, миний хүү? Бүү сэтгэл зов. Шаазан олдоно биз? Үнэнээ хэлсэн чинь сайн байна. Үнэнээр явбал үхэр тэргээр туулай гүйцнэ гэдэг юм гэлээ. За, одоо энэ цэг тэмдгүүдээ дэвтэр дээрээ тэмдэглэж хүүхдүүд ээ. Шууд дараалалаар нь тэмдэглэж. Тий. Бодож байгаад. За, асуултын тэмдэг хаана тавих уу? Анхаарлын тэмдэг хаана тавих уу? Цэг хаана тавих уу? Тийм ээ? За, тулгаарай. Ээжээ гэдэг үгийн ард анхаарлын тэмдэг тавьжээ. Энэ анхаарлын тэмдгийн дараа та гэдэг үгийг томоор бичих ёстой. За, урд талын слайд дээр энийг жижигээр бичсэн алдаа байсан, тийм ээ. За, тэгээ энэ бол харилцан яриаг тэмдэглэхэд хамгийн чухал үүрэгтэй цэг тэмдэг. Энэ бол богино зураас. За, энд таслалт ашигласан байна. За, сүх гэдгийн араас яагаад таслалт тавьсан бэ гэхээр энд бас сүх гэдгийг урд талын слайд дээр жижигээр бичсэн байгаа. Энийг томоор бичих ёстой. За, тэгвэл энэ Сүх гэдэг хүн хэлэх гэж байна гэдэг энэ харилцан яриан дотор өөрөөр хэлбэл Сүх гэдэг үг хүний нэрийн ард таслал бичиж байна. За, энд бол богино зураас, энд богино зураас, за энд таслал, энд анхаарлын тэмдэг. Өөрөөр хэлбэл цэгнүүд бол энд байна. Хүүрнэсэн өгүүлбэрийн өгүүлбэр дуусахаар цэг тавьдаг гэдгийг хүүхдүүд ээ мэдж байгаа та нар. Ингэж бичих нь зөв хүүхдүүд ээ. За, одоо нөгөө Facebook сэтгэгдлээ бичихдээ, тийм ээ. Ингээд ярьж байгаа зүйлээ шууд ингээд буулгаад ингээд бичээд байдаг. Бичгийн хэлнээр биш, ярианы хэлээр бичээд байдаг. За, тэгэхээр энд бол одоо жишээлбэл явж гин, очиж гин, ялын штэ, хүрэн штэ, яах уу, асуух уу гэж бичих нь зөв үү, хүүхдүүд ээ? Мэдээж буруу, тийм ээ, хүүхдүүд ээ. Тэгвэл энийг яаж бичих юм бэ, хүүхдүүд ээ? Явж гин, очиж гин гэдгийг явж байна, очиж байна гэж бичих нь. Энийг ингээд нийлүүлээд бичээд байх нь буруу юм биш үү, хүүхдүүд ээ? Дараа нь ялна шүү дээ, хүрнэ шүү дээ гэдгийг одоо энэ ингээд бичээд байгааг энэ. Ингэж зөв бичих ёстой. Энийг анхаараарай, хүүхдүүд ээ. Яах уу? Асуух уу гээд ингээд бичээд идэх нь буруу юм байна, хүүхдүүд ээ, тийм ээ. Яах вэ? Асуух уу гээд ард нь бүр асуултын тэмдэгтээ бичих нь шүү. Үүнийг анхаараарай. За, өнөөдрийн хичээлээр нэг ч гэсэн одоо үгийг зөв бичиж болох нь гэдгийг одоо ингээд мэдэж авлаа. Өнөөдрийн хичээлээ дүгнэе, хүүхдүүд ээ. За, мэдээж харилцан ярианы дүрийн зан төрх өнгө аясыг илэрхийлж бичдэг. За, ийм үүрэгтэй. За, онцлог нь бол шууд буюу өгүүлэгчийн дам яриагаар илэрдэг. Цэг тэмдгийг маш зөв хэрэглэдэг байх нь хүүхдүүд ээ. За, тэгэхээр энд яаж ийн вэ гэхээр яагаад та нарт харилцан яриа оруулаад байгаа юм бэ? Хүнтэй зөв харилцаж сурна, соёлтой байна гээд багш нь дээр ярьсан, тийм ээ. Тэгвэл одоо зохиож бичихдээ энэ харилцан яриаг үйл явдлын дарааллыг өгүүлсэн тийм эх бичигтээ одоо энэ би нэг дүрийн одоо зан чанарыг илэрхийлье, шууд илэрхийлмээр байна, ярианаас нь илэрхийлмээр байна гэж бодвол шууд ингээд харилцан яриаг ашиглаж гэж болох нь хүүхдүүд ээ. Тэгэхээр одоо нөгөө элдэв зүйл нуршилгүйгээр гэж хэлсэн шүү дээ. Тайлбаргүйгээр ингээд харилцан яриаг тэмдэглэхэд хэрэглэхэд маш одоо чухал юм байна гэдгийг мэдлээ, хүүхдүүд ээ. Гэрийн даалгаварт 2018 оны сурах бичигтэй сурагчид хуудас 76-аас 77, 2019 оны сурах бичигтэй сурагчид хуудас 78-аас 79-ийг гаргаарай. За, эндээс нэг эх байгаа, хүүхдүүд ээ. Тэгээ энэ харилцан ярианы үүрэг онцлогийг тодорхойлж бичнэ. За, бичихдээ өнөөдөр хийсэн алхмын дагуу хийхээ мартуузай хүүхдүүд ээ. Өнөөдөр ямар ямар алхмуудыг хийлээ? Яг тэр алхмынхаа дагуу шинжилээ тэр эхийг бас өнгө аясыг бас өөрчилж бичиж болно шүү, хүүхдүүд ээ. Өнөөдрийн хичээл үүгээр өндөрлөлөө. Анхаарал тавьсанд баярлалаа.